одоо сая гадаадын хөрөнгө оруулалтад банкыг оруулж ирэх бодлогыг барьж байна гэж байна. Яг ямар гадны банк манай улсад бас банк санхүүгийн салбарт хөрөнгө оруулалт хийж орж ирэх сонирхлоо илэрхийлсэн байгаа вэ? Сүүлийн бас хил мэдээллийн хэрэгслэр Bank of China одоо орж ирж магадгүй гэсэн мэдээлэлүүд бас явж ирлээ тийм ээ. Хэрвээ үнэхээр ингэж орж ирэх гэж байгаа бол одоо яг хөрөнгө оруулалтыг аль салбарт ямар хязгаарлалт тогтоох вэ гэдгээр Монгол банк бодлогын төвшөнд бас зарчмаа дүрм журмаа тогломийн дүрмээ тогтооцсон байгаа юу? Гэсэн энэ асуултууд ихлээр хариулт авъя. Аа гадны банкны хүсэлт бол одоо аль нэг банкнаас ирээгүй байна. Аа гэхдээ одоо гишүүд ярьж байгаа хурлаатар сайдын таны ялж байгаа ер нь гадны банкыг оруулж ирэх талаар бол биднес нэлээ идэвхтэй ажиллаад явж байгаа. За гол нь бол зүгээр банкудтай уулзахад бол энэ 3.6 сая хүн амтай энэ зах зээлийг бол жижигхэн зах зээл, тэгээд 12 арилжааны банк энэ банкудад энэ иргэдэд үйлчлээ явж байгаа учраас бидний хувьд бол орон зай байхгүй юм шиг байна гэж хараад байгаа хэдий ч ялангуяа тэр уул уурхай боловсруулах салбар, за томоохон бүтээн байгуулалт, дэд бүтцийн бүтээн байгуулалттай хэсэг дээр бол ингээд цаашдаа хийгдэж явна гэдэг утгаар бол гадны банк томоохон ялангуяа хөрөнгө оруулалтын чиглэлийн ийм банкнууд бол орж ирэх ажиллах боломж нь бол бүрэн байна гэдгээр бид нас бас тайлбар танилцуулахыг явж байгаа. Ирэх 24 онд бол гадны банк санхүү салбарыг бүр Монголд бол илүү таатай нөхцөл бий бүрдүүлж оруулж ирэл гэдэг л энэ бодлогыг яасан. Тэгээ Монгол банк бол өөрийнхөө дотоод дүрм журмыг өөрчилсөн байгаа. Дээр нь удахгүй бас одоо банкны тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулахаар бас тодорхой юм хөнгөлт нэлээ юм гадны банкыг сонирхохоор ийм бодлогын зохицуултыг бас оруулж ирэхээр ажиллаж байгаа. Тэгэхээр бол ерөөхдөө 24 оныг бол ялангуяа Монгол улсад гадны банк санхүү салбарыг оруулж ирнэ гэдгээр ажиллаж байгаа. За түрүүн бас оюун чимэг шүү асуусан дээр Bank of China-г оруулах чинь ер нь бол Монголд бол хятадын хоёр банкны төлөөлөгчийн газар байгаа. Нэг нь Bank of China, нөгөөх нь ICBC гэдэг үйлдвэр худалдааны банк гэдэг. Тэгэхээр бол энэс илүү одоо бусад орнуудын банкыг ч гэсэн оруулж ирэхээр ер нь бол зөвхөн нэг улсад зориулсан юм биш, нийтл бүгдэнд зах зээлд нээлттэй байхаар юм зохицуултыг арга хэмжээ авч байгаа. Тэгээд тэр ч утгаараа гадны хөрөнгө оруулагчтай ч гэсэн нэлээ ярьж байгаа. Ялангуяа одоо оюутлын гүний урхан бүтээн байгуулалт бий болоод экспортын хэмжээ нэмэгдэнэ. Одоо Монгол улсын нүүрсний экспорт ч гэсэн 60 сая тонн хүрээд ингээд нэмэгдээд явах юм бол гадны банк санхүүгийн байгууллагын сонирхол бол одоо энэ дээр орж ирэх байхаа гэсэн чинь бас итгэлтэй байна.